За сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За хүлээсэн ярьсан ёсоор 3 дахь өдрийн маань 12 цаг боллоо. За бидний хувьд яг Wednesday coaching-ийн онлайн хичээл эхэлснээс хойш өнөөдөр бол 3 дахь хичээл тий 3 дахь хичээл маань эхэлж байна. Тэгээ өнөөдрийн сэдэв бол маш сонирхолтой сэдэв байгаа. Бас зарим нэгэн хүмүүсийн хувьд хүн сэдэв байгаа. Энэ бол аж жаргалын боловсрол байгаа. За сэдэв маань эхлэхээс өмнө би бас та бүхэнд нэг товчхон мэдээлэл төрье. Пэйжнийхаа талаар манай яг энэ pride пэйжний талаар товчхон мэдээлэл хүргэе. Яагаад энэ пэйжийг бид нар хийж эхэлсэн бэ гэхээр бид нар бас яг ингээд олон нийтийн арга хэмжээг хийж эхлэх болцоо маань хумигдаад гадуур карантин зарлагдаад тэгээд өдөр болгон 3 дахь өдрийн 12 цаг болгон яг бүтэн 1 цагийн хичээлээ тасрахгүйгээр яг та бүхний төлөө энэ хичээлээ хийгээд болсон байгаа шүү. Тэгээд эхний хичээл маань орсон. Хоёр дахь эхний хичээлийн маань сэдв юу вэ лээ? Эхний хичээлийн маань сэдв чинь заамтсан аж аргалтай холбоотой сэдэв байсан. Тэ аж аргал. Тэгээ хоёр дахь сэдэв маань болохоор яг үрх боловсролтой холбоотой, бидний мөнгө санхүүтэй илүү холбоотой сэдэв байсан. Гурав дахь сэдэв маань одоо яг өнөөдрийн аж аргалын боловсрол гэсэн сэдэв явж байгаа. За энэ сэдвүүдийг бүгдээрээ бас өмнөхөө давтаж үзэх одоо хүсвэл яг давтаж үзэх болцоотой бүгдээрээ видеонуудыг хадгалсан байгаа шүү. Тэгэхээр та бүхэн хүссэн үедээ үзэх болцоотой. Бас нэг зүйл сануулъя. 4 видео маань 1 сар болоод дуусгаад 4 одоо сургалт маань ороод дуусгаад бид нар тодорхой хугацаанд байгаа хичээлүүд маань устгагдаж дараагийн сэдвүүд ба шинээр нэгтгэх байгаа шүү. Тэгэхээр та бүхэн бас яг 4 дахь хичээл орохоос өмнөх 3 хичээлээ бас бүтнээр нь цаг гаргаад тухтаа бас үзхийг зөвлөж байгаа. За мэдээж групп маань төлбөргүй биш, төлбөртэй байгаа. Орох одоо манай 1 сарын төлбөр маань болохоор нэг хичээлийг 50000-аар үнэлж байгаа нь бас боломжийн гэж үзэж байгаа. Тэгэхээр 50000 төгрөгийн үнэлгээтэйгээр бид нар 1 сарын хугацаанд 20000 төгрөгөөр хичээлээ бас үнэлж байгаа. За тэгээд өөр чин групптэй холбоотой за ер нь ингээд товчхондоо хичээлээ одоо ингээд орё доо. Эхний мэдээлэлүүд бас товчхон хүргэлээ. За одоо амраа гişига тайзнаа. Өрий. За. Лайв явж байгаа юм чинь лайв л явж байгаа. Тэ. Амсаа гэдэг юм шүү дээ. Тэ. За өдрийн мэнд манайхаа өдрийн мэнд. За. Бүгдээрээ сайн биз дээ. Бид хэд сайн байна. За өнөөдөр хэдүүлээ маш гайхалтай гээд батчаа минь хэлж байна. Ер нь бол маш хүний амьдралын бол маш гайхалтай хэсэг. Гэхдээ маш хүнд сэдв. Нэг талаараа бас үндэ бол аж жаргалын одоо хүний аж жаргалтай хүн хүнийг бүтээдэг бол одоо бараг хамгийн гол хэсэг нь хийж байна. Хамгийн гол гэхээр бас арай бүх юм гайхамшигтай, бүх юм хамгийн гэхээр бас нэг хамгийн байхгүй болчиход байгаа тийм. Ярьж байгаа сэдвэл тэр өдрийнхээ хамгийн л болчиход байгаа тийм. Мэдээж бол яг бидний ярьдгаар бол эхлээд хувь хүний итгэл үнэмшил буюу сэтгэл зүйн нөхцөл байдал бол одоо хамгийн чухал. Тэ одоо бидний оршин байгаа. Би Амартүвшин гэдэг хүн энд байхын тулд би өөртөө итгэл, өөрийгөө тодорхойлох энэ бүх зүйлээс л миний гэр бүлийн сонголт, хувцсны сонголт бүх зүйл эхэлж байгаа. Тэгэхээр миний софтвер буюу миний дотор байгаа энэ хүн нь хамгийн чухал. Эцэст энэ оруудаар эрэхтэй би ганцаараа байсан явахтаа ч гэсэн яах вэ? Би бас нэгэн өөр орон зайлуу, бас нэг өөр нөхцөл байдлаар бис ганцаараа явдаг. Тийм учраас энэ ганцаараа нэг талаараа айгүй амьдчин юм яриад байгаа юм шиг бол шиг үндэ бид нар ганцаараа амьдарч байгаа. Дотроо бол ганцаараа. Гэвч яах вэ гэхээр энэ ганц хувь хүний итгэл үнэмшлээс болоод хэдүүлээ хамт байх хүнээ сонгож байгаа. Ганц хувь хүн миний итгэл үнэмшлээс болж би өөрийн хувцсыг, үсний заслтыг бүх юм шийдэж байгаа. Ингээд тийм учраас бидний дотор хүний маань хөгжил буюу одоо бидний ярьж байгаа сүүлийн үед зөөлөн ур чадвар эсвэл одоо юу гэдгийг те. За хувь хүний хөгжил бол маш чухлаа. За энэ бол хамгийн чухал нь мэдээж хоёрдугаарт бид нар энэ корпус буюу боди дотор одоо те миний боди энэ бодинд амьдарч байгаа учраас миний эрүүл мэнд айгүй чухал сэдв. Гуравт бол шууд гэр бүлийн тухай хэдүүлээ ярихаас арга болно. Тэгэхээр өнөөдөр бас манай лайв сургалтын танхим дотор манай Афагийн багийнхаа бүрэн бүрэлдэхүүнээр ажиллаж байгаа сайн манай Батчаан байсан. За манай Дүлгэн багш байна. Тий. Дүлгэн багш байна. За тэгээ хэдүүлээ ерөнхийдөө бол өглөөний цайны сэдвтэйг бид нар сая жоохон холсон байна. Ер нь бол нөгөө эхний сэдв бол өөрчлөлтийн хандлага байсан байна. Сая ингээд харсан чинь өөрчлөлийн хандлага байсан байна. Дараа нь одоо тий
мөнгө өрөх боловсрол байсан байна. За өнөөдөр ингээд хэдүүлээ аж жаргалын боловсрол. За ер нь бол энэ сэдвүүдийг бол та хэд маань өөрсдөө сонгож явж байгаа. Гэхдээ биднээс та юу хүсэж байгаа нь ойлгомжтой шүү дээ. Афа академийн бид нар чинь тодорхой хэдэн сэдвээр л ярьж байгаа. Тэгэхээр энэ сэдвүүд дотроо бид нар та хэдийг одоо мотивацжуулахаар мотиваторууд бид нар ингээд ажиллаж байгаа шүү дээ. Окей. За би бас утсан дээр яг юугаа нээчи гэж бодлоо л доо. Лайв нээчи энэ дээр хараа явж. Окей. Ингээд. Тийм тэгхийн бол одоо манайхан шууд хамт сууж байгаа учраас та бүхний асуултанд бас хариулах боломжтой байгаа. Тийм тэгээ та хэд маань бас асуулт асууж болно. За надад маркер байгаа. За. Та нар маань бэлэн биз дээ. Хэдүүлээ цаашаа явъя. За өнөөдрийн сэдв бол аж жаргалын боловсрол. За мэдээж өнгөрсөн 7 хоногийн сэдв бол чухал сэдв байсан. Энийг хэдүүлээ сайн дуртахгүйгээр ингээд цаашаа бас явж болохгүй. Маш товчхон хэдүүлээ бас дүгнэх хэрэгтэй. Ер нь бол би одоо ингээд маш олон найзуудаараа миний эргэн тойронд байгаа хүмүүс бол маш гайхалтай. Та бүхэн бас миний эргэн тойронд байгаа. Ер нь ингээд хүмүүсийг хараад байхад хүмүүс бид нар чи ер нь ингээд монголчууд бид нар чи ингээд ажлыг бол сайн хийж чаддсан юм байна те. Ингээд ямар ч юмыг сууж байгаа л судлаад ингээд ойлгочдөг юм байна те. Тэрийгэ хөгжүүлээ явчихдаг юм байна. Хэлийг сурчдаг юм байна. Байгууллагыг ингээ бүтээгээ сурчдаг юм байна. Бизнесийг хийгээ сурчдаг юм байна. Барилга барай сурчдаг юм байна. Юмыг хийгээ сурчдаг юм байна. Тэрийг ашиглаад мөнгө олж чаддаг юм байна. Саяар нь олддог юм байна. Гэхдээ тэр олсон мөнгөө яг хэрхэн яаж зарцуулж байгаа гэдгээс шалтгаалаад хувь хүний одоо санхүүгийн төлөвшлөл нь ил болдог. За тэгэхээр ер нь их ихтэй бид нар чи мөнгө олох гэж ингээ эрвэхээр зүтгэж явж байгаад нэг мэдсэн чинь нөгөө хүмүүс маань зарим амжилтанд хүрээ, зарим амжилтанд хүрээгүй, амжилтанд хүрсэн хүмүүс маань зан чанарын хөвд өөрчлөгдөд. Амжилтанд хүрсэн хүмүүс маань дараа нь яадаг вэхээр мөнгөтэй болсны дараа маш олон одоо сөрөг үр дагаврууд гарч эхэлсэн. Жишээ нь гэр бүлийн асуудал. За. Ер нь хоёулаа мөнгөгүй байхдаа айгүй хөөрхөн л байсан шүү дээ. Хайраа мараа гэл те. Хоёулаа яаж мөнгө олох уу те гэл айгүй хөөрхөн байсан. Одоо мөнгөтэй болсон чинь чиний данс, миний данс, чи илүү хүрдэг, танаахан ингэдэг, тэгдэг. Дээрээс нь одоо юу гэдгийг дансанд нь ингээд нууцаар мөнгө төгрөг орж ирээ. За тэгмэт энэ хаанаас орж ирсэн мөнгө төгрөгөө хөөе хай. За ингээд ер нь гэр бүлд болж байгаа асуудлуудын нэлээд өв нь одоо мөнгө санхүүтэй холбоотой байдаг. Тэгэхээр мөнгө өөрөө хүнийг шалгадаг. Мөнгө өөрөө сайн ч биш, муу ч биш. Гэхдээ мөнгө биднийг шалгадаг. Тэгэхээр ер нь хүмүүс мөнгө олох процесс нь өөрөө атал явдалтай, сонирхолтой, гоё боловч мөнгөтэй болсны дараа хамгийн адармаатай хэсэг нь мөнгөтэй болсны дараа эхэлж байгааг биднээс анзаарсан ба. Та ч гэсэн энэтэй бол санал нийлж магадгүй. Та нар юу гэж бодож байна, тийм үү? Ер нь мөнгөгүй байснаас мөнгөтэй байсан хэцүү байгаа шүү дээ заримдаа тий. Одоо нөгөө мөнгийг яаж энэ зохицуулах вэ гэдэг ингээ аяг хэцүү. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногийн сэдв бол нөгөө үрэх боловсрол гэж нэрлсэн хүн мөнгийг зөв захиран зарцуулж байгаа нь тухайн улс үндэстний одоо хувь хүний төлөвшөлтийг хүртэл тодорхойлдог байх нь л дээ. Тэгэхээр хэрэглээний зээл хэдэн хувьтай байгаас шалтгаалаад энэ хүн бол одоо санхүүгийн боловсролын төвшин хэр байгаа вэ? Энэ улс үндэстний санхүүгийн боловсролын төвшин хэр байгаа вэ гэдгийг бас тодорхойлж бас болно. За энэ бол өнгөрсөн 7 хоногийн сэдв байсан. Тийм учраас би таад хэлье. Дүн шинжилгээ хийгдээгүй мөнгөнд хандах хандлагыг одоо өвлүүлж болохгүй. Нэгсэндээ ноён үрлэгнүүд тийм биз? Одоо бодлогогүйгээр үр хүүхдтэй тэр үрлэгэн зан чанараар нөлөөж болохгүй. Заавал энэ дотор хяналт орж ирж энэ мөнгийг захиран зарцуулахдаа заавал энэ хяналттай байх хэрэгтэй. Энэ бол Монгол үндэстний бараг генийг сайжруулах гэж ярих юм бол арай жоохон том сэдв ярьж үгүй. Монгол генийг сайжруулмаар байгаа бол ард түмний одоо санхүүгийн нийтийн санхүүгийн боловсролыг дээшлүүлэх хэрэгтэй. Ингэж ижил одоо бизнес маань, ингэж ижил нөгөө улс төрчд маань, ингэж ижил нөгөө тэ чухал салбарт ажиллаж байгаа хүмүүсийн маань ажил нь одоо цэгцэрж одоо тунгалаг хийгүү болно шүү дээ. Тэгэхээр би бас ийм үг сонсч байсан. 5 үеийн намтар ингээд ажилд ороход хэрэг болдог байсан. Тэгээ саяхан нэг хүндэлдэг багш нартайгаа юм яриа суудсан чинь. Ер нь төрийн алба бол эрхэмдээд алба, төрийн албанд ажиллахын тулд 5 үеэрээ гим зэмгүй амьдарсан байх хэрэгтэй. Ийм шаардлага тавьдаг байсан байна. Гим зэмгүй гэдэг чинь албаны мөнгнөөс хүртэл иддэггүй гэсэн үг шүү дээ. Ойлгож байгаа үстэй шудраг гэсэн. Тэгээ энэ шудраг зөвхт хүмүүсийг 5 үеэрээ үе болж иж болсон хүмүүсийг яах вэ гэхээр төрийн албанд авдаг байж л дээ. Тэгэхээр чи одоо хэдүүлээ мэдээж манай төр сайхан байсан уу гэвэл сайхан байсан үе байгаа, хүчрэг байсан үе, агуу байсан үе ч байгаа. Бүр агуугаас 0 байсан үе ч бас байгаа тий. Бүр арчигдсан үе ч гэж байгаа. Тэгээ ямар ч байсан хэдүүлээ энэ цаг үед амьдарч байгаа хүмүүсийн хувьд энэ цаг үеийн эзний хувьд хэдүүлээ ерөнхийдөө мөнгө санхүүтэй болгоомжтой харьцсан ганцхан миний
хувийн амьдралын чанарч бас биш юм байна шүү дээ. Энд чинь би энэ гэр улсаа төвхнүүлчихэд дараа нь төр улсаа төвхнүүлэхгүй бол болохгүй болчиход байгаа байхгүй дээ. Тэгэхээр энэ санхүүтэй үнэхээр боломжтой харилцаа. Хэдүүлээ улс төржээд яах вэ? Гэхдээ миний үр хүүхдийн цаашдын амьдралын чанар тэдний мөнгөнд хандлага хэдүүлэл чиглүүлж өгөх учраас өнгөрсөн 7 хоногийн бол сэдв чухал. Гэхдээ хэдүүлээ зөвхөн нэг хэсгийг л үтсэн. Харин энэ хэсгийг та үргэлжлүүлээд жишээлбэл одоо яг одоо бэлэн байгаа. Хэрвээ та захиалаад авах юм бол санхүүгийн одоо логистиктэй гэдэг хичээл маань бүтэн 8 цагийн 6 сэдвтэй хичээл байгаа. Яг одоо уцтаа захиалах юм бол хямдал өгөх юм уу яах юм батчаа. Жохо сэтгэл хөдлөөд. Өхөө. За ер нь бол 60,000 төгрөгөөр бид нар үнэгүй хөргөж өгдөг. Одоо тэгээд батчаа дөлгөө өдөр хідэн өрний хямдрал өгье. Өнөөдөр их сэтгэл хөдлөөд ингээд гоё байгаа учраас 60,000 төгрөгийнхээ хичээлийг жоохон хямдруулаад өгчий төхөө. Хэд тамаар. Одоо хөршөөд борлуулалт хийгээд наац. Харин тий. За. За тэнцээс 10,000 хямдруулах гэж. Энэ яасан? Амар их шууд огцсон хямдар тийм байх чи. Уул нь 60,000 чи ингээл 58 метргээд явдаг юм уу чи. Шууд 10,000 гэж. За батчаа одоо афактимын гүртэх захиралд 10,000 төгрөгийн хямдрал үзүүлж гэж чинь. Тэгэхээр манайхаа яг өнөөдөр ахын бол 50,000 төгрөгөөр та энэ санхүүгийн хичээлээ шууд ингээд лайфтайм буюу насан туршдаа таны өмч байх ихээр шууд флаш картнаар буулгасныг гэртээ компьютер дээрээ смарт TV дээр үзэх боломжтой. Энийг таас авч болно шүү. Окей. За мэдээж амьдаар сургууль хийх хүсчээвэл суухыг хүсчээвэл хэдүүлээ ямар ч хэсэн энэ 20 цаар тавьсны дараа хэдүүлээ нэг өдрийн танхимын сургууль хийж бас болно. За энэ бол бидний өнгөрсөн 7 хоногийн сэдэв. Гэхдээ энэ бол бидний амьдралын мөнхийн сэдэв. Мөнгө санхүүтэй холбоотой. Би танд хэлье. Зардлаа сул тавьж хизээч болохгүй шүү. Нөгөө морины амаа сул тавина гэдэг шиг те. Зардлыг хизээч сул тавьж болдгүй шүү. Ер нь үргэлжил барьж явах хэрэгтэй. Орлого олоход бол хязгаар байхгүй те. Орж ил байг. Харин олсноороо хүн баян болдгүй, харин зөв зарцуулснараа хүмүүс баян болдог. Тийм учраас хэдүүлээ санхүүгийн зөв боловсролыг, үрэх боловсролыг гэр бүлдээ зөвөр өглөж өгнө хэдүүлээ. За өнөөдрийн сэдэв бол аж жаргалын боловсрол. Яагаад энэ хичээлийг аж жаргалын боловсрол гэж нэрлсэн бэ гэхээр энэ бол угаасаа гэр бүлийн харилцааны тухай. Тэгэхээр ер нь хүний амьдралын бүр одоо ингээд тэн хагсаас ч илүү ерөөсөө бараг 100% ч гэж хэлж болно. Ер нь хүн гэр бүлтэй өрүүлж хамааралтай байсан. Өсөхдөө ч ээж аавын оршихуйд өссөн тий. Тэгээ насанд хүрээд яах вэ? Эхнэр нөхөр буюу өөрийн гэр бүлийг бүтээсэн. Ингээд энэ хоёр хүүхэд байх цаг хугацаач гэр бүлтэй хамаатай байсан. Энэ хорвоогоос явх өдөр хүртлээч бид нар бас ямар нэгэн гэр бүлд хамаарсаар гал ингээд явна. Тэгэхээр хүний амьдрал эхлээсээ төгсгөл хүртэл гэр бүлтэй одоо гэр бүлийн харилцаатай хамааралтай. Тэгэхээр энэ сэдэв бол үнэхээр чухалчилж авч үзэхгүй бол энэ сэдэвт хөнгөн хандснаас болж хэдүүлээ зовх магадлал маш өндөр. Магадлал ч яав вэ? Зарим маань зоол явж штэ. Зовж байгаа. За энэ зүйлээс болоод бас энэ зүйлийг тохиолдлоор ингээд сайхан гэр бүлийн өв соёл хүлээж авсан учраас зарим хүмүүс юм ингээд зовхгүйгээр бас сайхан жаргалтай тэр төлөвшсөн ээж авийн оршууд ингээд сайхан жаргалтай амьдарч байгаа хүмүүс ч байгаа. Өөрөө энэ зүйлийг өөрийн одоо төсвөр төвчээр ухааныг зарж иж энэ зүйлийг олж энэ ажлыг олж авсан хүмүүс ч бас байгаа. Зарим нь энэ харилцааг үл ойлгосноос болж, эрсдлийг үл хүнэлснээс болж нэг нэгнийг ойлгоогоос болоод яг одоо зовлон дунд явж байгаа. Гэр бүлийн харилцаа хүнд болох үед та нар төсөөлж үзчихсэн мэт дээ. Мөнгө хүртэл утгагүй болдгийг. Гэр бүлийн харилцаан дотор ингээд сэв үүсэх үед байна шүү дээ. Хувцс, хонор, байр, машин бүх зүйл утгагүй болж байгаа шүү дээ. Тэр итэл карьер хүртэл утгагүй санагдах байдаг шүү дээ. Одоо бидний амжилт. Тэгэхээр ер нь ингээд явж хүмүүс заримдаа цайрдаг л да бүр ингээд юм гэр бүл мөлсөртэй ингээд энэ бол хамгийн амар хөвлбөр нь гэр бүлийнхээ асуудал дотор цайрна гэдэг маань асуудлыг ингээд эргээр шийдэж чадхаа болоод тэгээд одоо ерөөхдөө цайрна гэсэн. Ингэх юм бол энэ гэр бүлийн харилцаанд цайрсан хүмүүс улс төрд орох юм бол жинхэнэ одоо асасинууд болж хувирч байгаа байхгүй. Алуурчд. Гэр бүлийн харилцаан дотор санхүү дээрээ цайрцсан хүмүүс одоо юу гэдгийг те тэр хамт олныг цөлмөхөөр л орж ирнэ. Яг тэгэхээр тэр хүний хувь хүнийх нь өөрийнх нь хил хязгаар тэр мэс чинийг барьж идэг тэр нандин харилцаанд гэр бүл дотор байж байгаа байхгүй. Энэ гэр бүлийн харилцааг шийдэж чадахгүй бол орж ирээд байгууллагыг бол өстой будаа болгоно. Тэр улсыг бол төв вэ. Өнөөдөр чинь жоохон ингээд өсөг мүсэг холбож явах. Толгой олохгүй. Тэгэхээр ийм байна найзуудаа. Тэгэхээр гэр бүл дотроо хүн төлөвшдөг. Энийг монголчууд бас ингэж илэрхийлсэн. Бие засаад гэрээ засдаг, тэгээд төрөө засдаг.
За герман актим сурж байхад бол надад юу гэж заасан бэ гэхээр өөрийгөө удирдах, бусдаар удирдуулад тэгээд бусдыг удирдах сурах хэрэгтэй гэж заасан. Ер нь бусдаар удирдуулна гэдэг нэг үгээр хэлэх юм бол гэр бүлийн дотор өөрийн одоо тэр хүндлэлийг олж авах гэдэг бол маш том тэмцэл гэж байдаг л да. Тэгэхээр ер нь бол хүмүүс энэ гэр бүлийн дотор өөрийн нэр хүндийг олж авахыгаа ерөөсөө ойлгохгүй байна манайхаа. Гэр бүлийн дотор эн чинь тулаан гэдгийг ерөөсөө ойлгохгүй байна. Гэр бүлийн дотор эн чинь тэмцэл гэдгийг ойлгохгүй зөвхөн хайр дурлал гэдгээр л төсөөлөд байна гэр бүлийг. Эсвэл секс ярилцаа. За энэ хэдэн үгнүүдийг би гаргачих. Тэгээд хэдүүлээ. Энэ эффектийн дарааллууд нь жоохон өөр болчих. Гэр бүлийг зөвхөн хайр дурлалаар л төсөөлдөг. Угаасаа энэ төсөөл нь анханасаа л жоохон сул явдаг. Яг тэгэхээр гэр бүл нь өөрөө ингээд одоо уламжлагдсан ирсэн гэр бүлийн одоо үн цэнтэй өв соёлыг өвлүүлж өгдөг ийм соёл нь манай тасарсан байсан. Жишээлбэл одоо аав хүн бол ийм байх ёстой гэдэг одоо хүүхдүүдэд заа сургадаг айлууд маш зөвхөн байна. Жишээл ээж бол ийм байх ёстой. Ийм байх ёстой гэдгийг хэдүүлээ алдаа дутагдaltaй төгс бус аав ээж нараас л ингээд жишээ авдаг. Эсвэл найз нөхдийн яриан дээрээс эсвэл ямар нэгэн нийтлэл дээрээс тэгээд энэ хангалтгүй байгаа. Энэ дотор яхаа сайн дурсамж зөндөл байдаг баг. Гэхдээ гэр бүлийн боловсролын хамгийн суур ойлголт бол хүүхэд байхаас үерхэж эхэлж байгаас ахуулаад ерөнхийдөө бол эхэлдэг. Хүмүүс үерхэж үзээгүйгээр үерхлийг ойлгоогүйсээ болоод гэр бүлийн харилцаанд сэв үүсэх бас юм тохиолдол. Би үргэж хэлдэг. Үерхэн гэдэг бол заавал байх ёстой нэг юм юу байгаа байхгүй. Эр эмийн хоёрын дунд заавал байх ёстой нэг процесс байгаа байхгүй. Үйл явц байгаа байхгүй. Үерхгүйгээр шууд танилцаад шууд суух юм бол юу болж байгаа гэхээр хурмаа хийснийхаа дараа үерх чинь гэсэн үг байхгүй. Уул нь үерхлийн процесс чи яах ёстой гэхээр ингээд найзлаад нэг нэгнийгээ таньж мэдээд айгу хөөхөө ингээд хоёлоо хөдөлцөөд яваад ээж аавтаа танилцаад нэг нэгэндээ туслаад нууц мууцаа яриад хамтдаа хоол идээд ерөнхийдөө ингээд гоё эрэгтэй эмэгтэй хоёр хүн ямар ч одоо гүнзгий харилцаагүйгээр зүгээр гоё найзлах процесс байдаг байхгүй. Энэ найзлж байхдаа энэ хоёр хүн чинь суух хариуцлага байхгүй учраас гэрлэх шийдвэрээ ингээд те одоо гарахгүй байсан ч болдог. А гэтэл манад ямар дүр зураг харагдаад түр үерхгүйгээр шууд таалагдангууд очиод гэрлээч шууд гэрлждэг. Эсвэл шууд нэг гэрт яваад орчдөг. Энэ юу болж байгаа гэхээр суучаад үерхэж байгаа байхгүй. Тэгээд суугаад нэг 2-3 жил үерхсний дараа сонголтоо байдаг байхгүй. Зөв үнэтэйс өснө үү, буруу үнэтэйс өснө. Тэгээд ингээд юу болж байгаа гэхээр гэр бүл дахиад салах хэрэгтэй болж. Тэгээд үнэхээр заримдаа буруу сонголт байдаг үл байдаг байхгүй юу. Гэхдээ одоо би таныг юм. Одоо гэрэлчээд салын малыг гээд олон юм ярьж ирсэн болохгүй шин манайхан. Би бол таанастай энэ тал дээр санал нийлдэг. Гэхдээ гэр бүл салах хідэн ноцтой юм одоо хүндэтгэх шалтгаанууд үүдэг. Сэтгцийн эмгэгтэй. Энийг бол шууд хуулиар салгана. Олон жилийн ял авсан тохиолдол. Энэ бас хуулиар салгагдана. Хүчирхийлэх юм бол бас хуулиар салгагдана. Ойлгож байна уу? Бусдаараа ямар нэгэн асуудлыг шийдэх боломжтой байх үед би зөвхөн энэ хүний одоо үл ойлголцсноос болж эсвэл гомдсноос болж ийм харилцааны асуудлаас болж салах гэж байгаа бол би тань хэлээ. Уучлаарай. Энэ бол гэр бүлийн чинь харилцаан дотор бүр заавал ирдэг хариуцлага ба шалгуур гэдгийг та нар битгий мартаа. Тийм учраас хэдүүлээ хэрвээ та нар афа актим бол амартүвшин болон түүний багийнхантай уулзж байгаа бол та тийм амархан салахгүй гэдгийг ч бас эртхэн мэдчих хэрэгтэй. Салах гэж байгаа хүмүүс салах факта хайгаад энийг үзэж байгаа бол үзэхгүй байсан дээр угаасаа салахгүй та хоёрыг. Тийм учраас тийм амархан бууж өгөх би таныг дэмжихгүй. Тийм учраас хэдүүлээ ерөнхийдөө бол жоохон тууштай юмараа бол бидэртэй хамт байгаарай. Окей. За, тийм учраас гэр бүлийг дутуу ойлгосноос болж, хайр дурлалаар зөвхөн төсөөснөөс болж гэр бүлийн харилцааны дотор үүсэж байгаа олон асуудлуудад хүмүүс зөв одоо хариу үзүүлж чаддгүй. Энд нөлөөлдөг бас маш том одоо хүчин зүйл. За хэдүүлээ хайр дурлал дотор үерхлийг ярьчлаа. Үерхлийг битгий мартаарай. Үерхэл гэдэг бол гэрлэхээс өмнөх процесс. Энийг бол өөр хүүхдэд зааж өгөх ёстой. Энд ярьж явах ёстой. Үерхэл дотор секси харилцаа байж болохгүй. Үерхэл дотор хит дотны харилцаа байж болохгүй. Харин үерхэл гэдэг бол найзлах тухай. Үерхэл гэдэг бол эсрэг үүсний хоёр хүн хоорондоо найзлах тухай. Нэг нэгнийгээ таньж мэдэх, хамтдаа сайхан цаг өнгөрөөх, тоглох, найзлах, нэг нэгнийхээ асуудлыг шийдэхэд туслах, дэмжих ийм их гоё цагууд байх хэрэгтэй. Тийм учраас зарим хүмүүс ярьдаг. Сайн найзууд хоорондоо суудсан тэр аж аргалтай амьдарч байгаа юм түүхүүд байдаг. Хүүхэд байхаас найзлж байгаа. Эдгээр чи юу гэсэн үг вэ? Найзлж явах явцдаа нэг нэгнийгээ танаа мэдсэн учраас заримдаа сайн гэрлэлт болох магадлал өндөр байдаг. Тэгэхээр гэр бүлийн харилцааг буюу боловсролыг ерөнхийдөө монголчууд үнэхээр хаанга авч үзэж байгааг
Би зүгээр өөрсдийнхөө амьдрал дээрээс гэрчлэнэ. Яг тэгвэл надад гэр бүлийн хичээл гэж үсэн цаагаагүй. Би зүгээр л гоё мэдрэмж төрөөл таадагтан гут очоо сой гэсээр гол ихнэрээ аваас суудсан. Суусныхаа дараа үерхсэн. Үерхэл дуусны дараа хүнд байдалд орсон. Гэтэл аль хэдийн хүүхэдтэй гэр бүлтэй. Бас нэг тийм хандлага шүү. Ийм юм хүнээр заалгах хэрэгтэй. Тий. Хүнтэй үерхээ хүнээр заалгах хэрэгтэй. Тий. Энийг болохоор би ингээд бардамнал гэж л одоо бодож байна л да. Энэ бол бас нэг тийм өөртөө итгэлгүй байдал бас. Ер нь өөртөө итгэлгүй байдал чинь ингэж бардам зангаар илэрхийлэгдэж байгаа байхгүй. Хүн харахад айгүй тийм сүртэй юм шиг хэрнээ яг үүндээ итгэлгүй байгаа байхгүй. Энэ хүнээс зөвлөгөө авч чадахгүй. Тэгээ би өчтөрөөс хойш ярьж байгаа нэг үг бол даруусал гэдэг нэг гоё үг нэрэл мөн байна. Асуудлыг шийдэхэд даруусах хэрэгтэй. Тэгж даруу болох үед хүнээс ингэ зөвлөгөө сонсдог тий. Бусад үед бол хүнээс чи надаа заах уу? Би одоо үерхэж ор тэрнийхээ асуудлыг одоо хүнээр заалах уу гэдэг ч юм уу тий. Би одоо ийм имийг хүнээр заалах уу? Гэхдээ яг хөтэ амьтны шин чанараараа бол угаасаа тэр ир имийн асуудлыг чи хүн өөрөө хийждэг юм л да. Тэр нэг заалгаад байх юм байна. Харин яагаад болох вэ, болохгүй вэ гэдгийг бол хүн учраас энийг хязгаарлаж сурах хэрэгтэй. Тийм ч л гэр бүлийн боловсролтой холбоотой болохоос биш. Тэ секс хийх хүн одоо юу гэдгийг үр төлөө одоо тэ болох гэдэг бол угаасаа энэ чинь амьтны ч хүртэл байдаг л одоо юу шүү дээ, ойлголт шүү дээ. Тэ тий, энийг бол хэдүүлээ нэг заалгах шаардлага байхгүй. Би танд очиод за одоо тийм юм заахгүй шүү дээ. Харин нөгөө хүн учраас хэл хязгаар гэж байдаг те. Малаас ядар. Тийм учраас гэр бүлийн боловсролд нөгөө хэл хязгаарын тухай хэдүүл яриад. За, хоёр дахь чухал сэдв хайр дурлал сэдв дараагийн чухал сэдв агуулгаар шилж. Энэ бол гэр бүлээс уламжлагдсан ирсэн соёл. Нэг үгээр хэлэх юм бол бүл болгон өөр өөрийн гэсэн гэр бүлийн соёлтой байдаг. За жишээлбэл одоо монголчууд дээр үед бол ингээд нэг юм жижигхэн газар нутагт амьдарч байгаа хүмүүс бол мэддэг байсан. За эднийхэн бол бүтэхгүй. За эднийхэн бол тийм. За эднийхэн бол ийм гэд бүр ингээд үе удмаар нь ингээд мэддэг. Хошуугаараа ингээд мэддэг. Ийм хүмүүс бол энэ дотор нэг давуу тал байсан. Эднийх гэр бүл нь ямар соёлтой вэ? Эхнэр нь ажилтай юу, ажилгүй юу? Энэ нь архичин нөхөр бүтэхгүй. Аав нь ийм байсан гэдэг. Тэр энийг бол яг би хитрхийн нэг талаас нь ярмаарг байна л да. Архичин хүний хүүхд архичин болох ёстой гэсэн юм байхгүй. Ажилгүй ээжийн охин ажилгүй болох хэрэгтэй гэсэн байхгүй. Гэхдээ нэг юм байгаа. Нөлөөлөл байдаг. Тэгэхээр би залуу одоо дурлалдаа шатаж явж байгаа хосуудын урмыг хугалмааргүй байна л да. Та нар бол ингээд ер нь сайжруулсан ээжтэй нь дурлалсан гэдэг бол энэ ойлгох хэрэгтэй. Тэр эмэгтэй ээжийнх нь сайжруулсан хөлбөр буюу iPhone X11 нь ээж нь 3 л гэж ойлгочихгүй. Тэгэхээр ер нь бол ийм одоо юу гэдгийг царай зүс арьсныгоо сайхан юу гэдгийг иймэрхүү юмор сайжирсан. Тэгээ сонсдог хөгжмөн хүртэл орчин үеийн болсон учраас яаж ээжтэйгээ адилхан харагдах вэ? Гэхдээ нэг юм байгаа нөгөө асуудалд хандах хандлага нь ээжийнх нь аавынх нь хандлага байж байгаа байхгүй. Энийг хэлээд байгаа. Тийм учраас ерөнхийдөө бол гэр бүл болно гэдэг бол ингээд хоёр төрлийн гэр бүл байж болно. Хэдүүлээ ингэж бодож үзэх хэрэгтэй. Нэгдүгээрт хэдүүлээ өөрснөөрөө бодож үзье. Миний гэр бүл нөлөөлсөн миний өнгөрсөн үеэс ирсэн манай гэр бүлийн соёл, манай гэр бүлийнхний дотор байдаг гэр бүлийн үндэс нь юу ямар хөөг байсан юм бэ? Ээжийн эрхт ёстой хамгаалсан соёлтой гэр бүл байсан уу? Эсвэл аавын эрхт ёстой хамгаалсан байсан уу? Эсвэл угаасаа ээж аав дээр өсөөгүй байсан уу? Эмээ дээрээ өссөн үү? Аав дээрээ өссөн үү? Эсвэл аав нь өөд болсон байсан уу? Ээж аав хоёр нь салсан байсан уу гэдгээс болоод та бүхэн өнгөрсөн үеийн битээ энэ бол та бүхэн асуудал биш шүү. Энэ дээр битээ имзэглээрээ те. За одоо яана манай ээж хоёр бас жоохон юм байсан. Битээ энэ бол битээрийн асуудал биш. Энэ бол тэдгээр хүмүүсийн өөрсдийнх нь сонголтын асуудал. Гэхдээ тэдгээр хүмүүсийн хангалтгүй сонголт нь өөрсдөө бидний амьдралд яаж зайцсан байдаг вөхөр хүссэн үсэг нөлөөлсөн байдгийг л бид нар ойлгох хэрэгтэй. Тийм учраас энд салалттай гэр бүл байсан байж болно. Харин энд бас төгс биш хөлбөр байсан байж болно. Гэвч дараа үеийнх нь тийм байхгүй тул суур тэр мэдлэгийн тэр суур соёлыг хэдүүлээ засаж өгөх үүрэгтэй. Тийм учраас заавал хэдүүлээ өөрийнхөө амьдралыг өнгөрсөн лөө нэг өнгөх хэрэгтэй. Миний ээж аавын амьдралд бол бас алдаа байсан. Тийм салж нийсэн асуудал байсан. Энэ бол хүүхдүүдийнх нь буруу биш. Энэ бол тэр хүний өөрийнх нь одоо шийдвэр байсан. За энэ тэр гэр бүлд гарсан тэр алдаа дутагдaltaй байдал бас нөлөөлнө энэ гэр бүлийн соёл. Хоёрдугаар ямар үндэстэн ястан бэ гэдгээс бас нөлөөлнө. Баруун аймгийнх уу, зүүн аймгийнх уу, Баян онгорынх уу, Увсынх уу, Ховдынх уу, эсвэл Хинтигийнх уу, Сүхбаатарынх уу гэдгээсээ болоод тухайн үндэстэн ясны бас нэг онцлог тэр гэр бүлийн соёл нөлөөлнө. Жишээлбэл казак уу тэр гэл. За би одоо үндэстэн ясны дотоод ихтгэл үнэмшлэр халдмааргүй байна. Гэвч энэ дотор өнөөдрийн би та нартай хүндэж байгаа нэг зүйл бол энэ соёл уламжил гэдэг дотор би та нартай нэг
аимшигтай чухал сэдвийг хөндмөр. Энэ юу вэ гэвэл ямар ч соёл, ямар ч үндэстний ясны соёл, итгэл үнэмшил нь би танад хэлье. Нөгөө хүнийхээ үн цэнийг үнгүүдүүлж их юм бол энэ дотор асуудал байна гэсэн. Би одоо казак байна уу, ховд байна уу, бурайд байна хамаагүй бүгдэнд нь би танарт хэлж чадна. Та нарын үн цэн, та нарын тэр үндэстний ясны онцлог, таны тэр нутаг усны онцлогч нь тэр эрэгтэй хүний, тэр эмэгтэй хүний үн цэнийг үнгүүдүүлж ивэл энэ дотор тэр ёс соёл, тэр ёс уламжлал дотор ч нэг асуудал байна найзуудаа. Жишээ нь яагаад нэг нөхрийн эхнэр байхаар өөрийгөө үнэл цэгнэлсэн байгаа энэ эмэгтэйг хоёр дахь эхнэрээ болох гэдэг. Яагаад хоёр хүнтэй зэрэг амьдрах гэдэг. Юу яриад байгаа юм? За яг хөө энийг надаас миний ярьж байгаа энэ сэдвээс өөрийгөө өмгөөлөх ёстой нэг өмгөөлөх хэдэн сэжмүүд гарч ирнэ би мэдчихээн. Манай соёл, манай уламжлал дотор гэж ярьж болно. Би бас танад хэлмээр байна. Би тийм олон их нэртэй ад жаргалтай хааны түүх нэг сонсож байгаагүй. Тийм түүхүүд бол байдгийн. Тухайн үеийн соёл ёс аншилтай. Гэхдээ үргэлж асуудлууд авчиж ирсэн. Олон их нэрээсээ болж үргэлж асуудал орж ирсэн. Нэрэ шүү. Үнэхээр хэлээ. Нэрэ шүү. Агуу өдөрдөгч байсан. Гэхдээ их нэрээсээ бол дандаа асуудалтай байсан. Яа тэгэхээр нэг ба түүнээс дээш их нэртэй байсан. Ойлгож байна. Би тэгтээ хэлье. Тооныхын тухай ярихгүй. Тэр эмэгтэй хүний үн цэнийг яагаад үнгүүдүүлж яваа гэдгээс л бүх зүйл эхэлнэ. Ямар ч соёл байж болно. Ямар ч уламжлал байж болно. Энэ нь тэр эмэгтэй яагаад нэг эр хүнийг хайрлаж болохгүй? Таны эхнэр чинь хоёр нөхөртэй байл яах вэ? Дээрээ танаас гадна гурван нөхөртэй байл тань. Танд ямар мэдрэмж төрөх вэ? Яг би эмэгтэй хүн биш учраас би эмэгтэйчүүд рүү хандаж ярмааргүй байна л да. Эмэгтэйчүүд бас. Уу яг жоохон ярьчи. Танд ч гэсэн айтайхан байгаарай. Битгий хүн инээлгээд байл та. Би айгу чухал юм ярьж байгаа чи. Тэг яг амьдрал дээр энэ бол инээдэн биш, шанаад юм те. Өнөөгийн соёл дотор энийг хэдүүлээ айгүй ингээд зөөлөн энгийн зүйл болох гээд хичээгээд байна. Энэ нийгмийн нийтлэг итгэл үнэмшил нь ийм үн цэнийг айгүй энгийн юм шиг эвдэх гээд байна. Би өнөөдөр яг нэг үйлгээ. Би бол манайхан юм жоохон ганцаарддаг юм. Би бас өчтөр жоохон ярьсан. Яагаад ганцаарддаг би мэдсэн. Яагаад гэвэл бид нар үн цэнийг хадгалах гэж оролцсноороо үн цэнийг үнэлэхгүй байгаа хүмүүсээс тусгаарлагдаад байгаа ойлгосон. Эхлээд би найзууд цөөхөн байгаа юм шиг надад мэдрэмж төрдөг байсан. Тэгээ би тэр үед би их тийм зөрүүдгүй юм болов уу? Эсвэл би тийм мэдрэмжгүй юм болов уу? Би тийм зожиг юм болов уу гэж бодоодсэн чинь найзууд маань үн цэнийг хамгаалахгүй байгаа учраас тууштай байх гэж хичээж байгаа хүмүүсээс тэр цугтдаг юм. Найз биш хэрнээ миний бичлэгийг үздэг юм. Ойлгож байгаа сте. Хариуцлагагүйгээр намайг холоос танддаг. Хэрвээ найз болчоод натаа санал нэг биш байх юм бол энэ ч асуудал болно шүү дээ. Тэгээ би мэдсэн. Найзууд маань үн цэнийг үнгүүдүүлчихэд тэрийгээ ингээд бусдаар хүлээмжшүүлэхийн тулд ардчилсан нийгмийн соёл, хүний эрх хэрэгжүүлээ гэж яриад энэ дотор ингээд толих гээд байна. Хэдүүлээ улс төр яриха болъё. Нэг эрэгтэй үн цэн, нэг эмэгтэй үн цэний тухай яриа өнөдөр үү. Ямар ч соёл, ямар ч зан үйл миний эхнэрийн үн цэнийг үнгүүдүүлэхийг би зөвшөөрөхгүй. Бас тэр эмэгтэй соёл өмшил эр нөхрийн хайрлагдахаар бүтээгдсэн нэг эхнэрийн нөхөр байхаар нэг нөхрийн эхнэр байхаар бүтээгдсэн энэ хувь хүний үн цэнээр халдчихвэл энд асуудал байна. Тийм учраас би маш олон онцгой төвүүдийг сонсч байсан. Эмэгтэй хүмүүс нөхөртөө ингээд гурван нөхөр тулах гээд байгаа түүх би эсвэл сонсч үзээгүй. Дандаа ирчүүдээс гарах юм. Ядаргаатай юм. Тэгэхээр одоо эр хүн учраас надаас өөр хин хэлэх. Эмэгтэйчүүд хэлэх юм бол айгүй л алуулж, зодуулж шүү дээ. Айгүй л шичлүүлнэ шүү дээ. Тийм учраас би л одоо ингээд ад болчих. Хэлчих. Юу яриад байгаа юм бэ? Энэ онцгой харилцаага одоо болооч юм. Ойлгож байна уу? Тэр эмэгтэй, ер нь эмэгтэй хүмүүс эр хүнээс нэг олон юм хүсдэг юм байна. Нэг их сая төгрөг хүсдэг юм байна ер нь. Үнэн ч байгаасаа, намайг ойлгоосаа, өр хүүхдтэй ингээд нэг нөмөр нөөлөгтэй сайн эр хүн байгаасаа л гэж хүсдэг юм байна. Тэнгүүт ирчүүд бид нар болохоор ингээд нэг тийм амар том улс төрч тэр бомтон нэг ийм л юм бодоол тэл тэрнийхээ оноос завгүй зүтгэж байгаа тэндээ бүдрээд сүулдэ бүр утгалтаад би та нарын төлөө л энийг хийсэн гэдэг ийм яриа. Тэгснээ сүулдэ явж ирсэн нэг эмэгтэй өнө харилцаагаа гэсэн. Чи одоо хөлийн шүрч гэдэг гэл. Би ийм сонин юм бол зөндөө сонсч. Яг өнөөдөр
Мэдхгүй одоо тэгээд технологийн хөгжил чинь ингээд нууцлаасаа шалтгаалаад ямар цаар өнцөг юм. Ямар нэгэн тохиолдолд энийг та сонсож байгаа бол би танад хэлээ. Та нар тэр урлагийн од нь байна уу, улс төрчин байна уу, ерөөсөө хамаахгүй. Тэр эмэгтэй үн цэнийг эвдэх эрх танд байхгүй. Таны эрх чөлөө бусдын эрх чөлөөгөөр хязгаарлагддаг гэдгийг та ерөөсөө мартаж болохгүй. Энэ ганцхан арчлын тухай ш. Би хүний үн цэний тухай ярьж байна. Окей. Тийм учраас би энэ хэсгээр жоохон гүнзгий танартай ярмаар байсан. Би бурят, би казак, би тэр баруун аймгийнх, би өмнө говийнх тэр гээд битгий ийм сони юмар хүний үн цэнлөө ингэж халдаараа. Харин соёл уламжлал хайрлаараа хамгаалаараа хүний үн цэний өргөж хоёрт явах ёстой зүйлүүдийг эзэж битгий мартаарай. Цааш явъя. Дараагийн зүйл нь ийм соёлын ялгааг үл ойлгосон хүмүүсийн хүлээлт зөрчилдснөөс болоод хүлээлт өөр төвшөнд ирснээс болоод гэр бүл юу н асуудал байна. Уул нь бол энийг үерхэж явахдаа олж мэдэх хэрэгтэй байсан. Даанч үерхээгүй суудсан та. Шууд бэлгийн харилцаанд ордог. Шууд дотны харилцаанд ордог. Эн чинь гэрлээгүй байсан ч дотны харилцаанд орвол гэрэлсэн гэсэн үг. Эн чинь зөвхөн гэрэлсэн хүмүүст л өгөгддөг зөвшөөрөл واخгүй да. Ингиж нэг нэгэндээ хүрх эрхийг өгдөг. Гэтэл өнөөдөр бүгдээрээ гэрлээгүй байж тэр үеийн бүр хүний хүртэл гэрэлсэн гэр бүлийн хүнтэй хүртэл харилцаанд орохоос айдаггүй. Эн чинь бол энэ гэр бүлийн соёл дотор байгаа тахал мэт тархаж байгаа аимшигтай одоо буруу зүйл. Яг үгүй алдаа хийсэн явж байгаа үед буруугаа ингээд зүтгэх гээд яваад байх үе байдгийн. Би тэрийг бас мэднэ. Тийм үстэй те тэгдэг үстэй те үгүй. Тэгвэл би үгүйгээ хэлчихье. Тий адилхан асуудалтай зовлонтой хүмүүсээ бүр групп нээсэн. Чөлөөт гэр бүлийн харилцааны групп байдаг гэж бүр юу яриад байгаа юм бэ та нар? Та нар ч яг нөхдүүдийг ярьж шуучлаарай. Би чамаа цагнаагүй шүү. Тэр асуудалтай хүмүүстэй ярьж байгаа. Бүр чөлөөт энэ дотн харилцаанд зөвшөөрдөг группч шиг. Одоо ийм юм чи яагаад үүсчээ би танад хэлье. Одоо цайрцсан хүмүүс байхгүй. Одоо энийг ингээд зүтгэхийн тулд энийг ингээд за магадгүй ингэж ярьснараа би зарим хүний итгэл үнэмш рүү хаалтж байгаа. Тэг намайг уушлаарай. 10 ийм ярьдаг хүн байвал ядаж 1-2 ийм ярьдаг хүн байх хэрэгтэй өстэй. Тэгээ тэрэн дээр нь л би байж байгаа. Тэгэхээр та хэд битгий имзэглээрээ. Юу нь би танад хэлье. Тэгээ чөлөөт харилцаатай байгаад аж аргалтай төгссөн тийм түүхнийг байвал надад аваад ирээ. Би унших юмсан тэр чинь. Тэ бурхан гэж байдаг болов мэдэхгүй. Хүний мэс чанар юугаар хэмжигддэг юм. Би л эхнэртэй амлсан амлалтандаа өрхийн тулд явж байхдаа хамгийн гоё мэдрэмжийг мэдэрдэг. Бас алдахдаа хамгийн аимшигтай мэдрэмжийг мэдэрдэг. Харин алдсан үедээ бас цайрах боломжтой мэдрийг бас би мэдсэн. Цайрж исэн ч хүн би өөрөө. Яад юм шиг уушлаа. Алдчихсан хүн би. Гэхдээ би нэг зүйлийг харин мэдсэн. Сайн түүх хизээч муу байгаагүй. Зөв зүйл хизээч буруу байгаагүй. Ойлгож байна. Тийм учраас бүх цаг үед хүн ер нь анх бүтээгдэхдээ л сайн зүйлсийн төлөө бүтээгдсэн гэж мэддэг. Тэр үн цэнтэй зүйл байх. Тийм учраас хүлээлтийн зөрүү хаанаас бий болдог гэхээр тэр гэр бүлийн соёл уламжлалын зөрөө, итгэл үнэмшлийн зөрөөс болоод нөгөө үерхээгүй учраас гэрэлсний дараа хүлээлтийн зөрүүнүүд гарснаас болоод асуудал гарч ирдэг. За одоо асуудал гарч ирэх үед дөрөвдүгээр хэсэг юу вэ гэхээр асуудлыг шийдэх тэр хэлбэр нь аимшигтайгаар одоо илэрхийлэгддэг. Энийг би гэр бүлийн EQ гэж нэрлэж байна. Нэг ойлгох юм бол хүн гомдож болно, хууртаж болно. Ойлгож байгаа зү. Хууртаж болно, хуурсан байж болно. Эсвэл гаднаас ямар нэгэн цохилт ирсэн байж болно, өвдсөн байж болно, хин нэгнээ алдсан байж болно. Асуудал ирэх үед асуудлыг шийдэх чадварыг англиар AQ гэж нэрлсэн мэлээ. EQ бас AQ. Нэг өөрөлдөх юм бол бэлтгэгдээгүй хувь хүн. Нэг өөрөлдөх юм бол огт бэлтгэл хийгээгүй хүнийг онцгой байдлын албаны аврагчаар авахгүй шүү дээ манайхаа. Та юу гэж бодож байна? Огт зэвсэг барьж хүнийг үзээгүй хүнийг дайнд одоо оруулахгүй шүү дээ. Тусгай албанд авахгүй шүү дээ. Яг үүнтэй адилхан гэр бүлийн боловсрол гэдэг бол гэр бүл болсны дараа гарч ирэх хөндөгдөх асуудлуудад зөв хариу үйлдэл үзүүлэх чадвартай хувь хүмүүсийг бэлдэх тухай ярьж байгаа. Гэхдээ ямар сургууль байгуулаараа гэж би яриаггүй л дээ. Боломжтой бол байгуулчих юмсан. Би гэхдээ хувь хүмүүс тандж ярьж байгаа. Та өөрийн хүүхдүүдэд гэр бүлийн дотор үлгэр жишээч ээжийн аавын байр суурьнд зогсох ёстой. Гэхдээ нөхөр чинь таныг орхио явцсан байвал өөрийгөө бас битгий голоорой. Яагаад гэвэл тэр хүн орхио явцсан. Гэхдээ та зөв байр суурин дээр хэвээрээ зогсчих юм бол хэвээрээ та заах эрх мэдлээ алдахгүй байж болно. Эсвэл эхнэр чи орхио явцсан байж болно. Гэлээгээ түүхтүүдэд би заах эрхгүй гэж бодож байгаа бол та буруу бодож байна. Би таныг юм хэлээ. Ямар асуудал ирэхийг бид мэдэхгүй. Гэхдээ асуудалд яаж хандсанараа хэдүүлээ хэлэх заах эрх мэдлээ авч үлддэг. Ойлгож байна? Дахиад хэлье.
Ямар зовлон бэрхшээл бидэнд бас танд ирснийг би хэлж мэдэхгүй. Эрхийгч би тааж чадахгүй. Гэвч энэ зүйлд ямар хариу үйлдэл үзүүлснээсээ болоод өнөөдөр хэдүүлээ хүүхдүүдэд цаашдаа зааж сургах эрх мэдлээ авч үлдэнэ. Зааж сургах. Тэ миний амьдрал төгс биш ийм түүхүүд байж болно. Угаасаа төгс тийм түүх байхгүй. Гэхдээ төгс биш байлаа биш гэд өөрийгөө нөгөө ийм дундын бүсэд оруулж хаяж болохгүй. Сайн ч биш, муу ч биш, нэг тийм өөхч биш, булчирхаач биш гэдэг чинь ийм байж болохгүй. Ер нь сайн дамгаалах хэрэгтэй. Ер нь сайн руугаа тэмүүлж явах хэрэгтэй. Зөв руугаа ингэж тэмүүлж явж явах хэрэгтэй. Хүн санаатаа болон сонсгүй байдлаар алдах хэдий ч хэдүүлээ зөв руугаа тэмүүлж явж явах хэрэгтэй. Ингэж хэдүүлээ гэр бүлийнхтаа заах эрх мэдлээ авч үлдэнэ. Ингэж зааж зөвснөөрөө хэдүүлээ дараа нь тэр хүүхдүүдийн амьдрал, тэр хүүхдүүдийн гэр бүлд ирэх асуудал гарах үед тэр асуудалд нь зөв хариу үйлдэл үзүүлэх чадвартай хүмүүсийг хэдүүлээ өндөр бэлтгэх гээд байгаа. Энэ нь AQ, EQ буюу сэтгэл хөдлөл. Нэг үгээр хэлбэл гэр бүлийн асуудалд хандах хандлагын урьдчилан бэлдэж өгөхгүй бол юу болдгоо гэвэл гэр бүлд асуудал гарах үед маш аимшигтай реакцуудыг бид нэг нэгэндээ үзүүлдэг. Бас өөртөө үзүүлдэг. Баярлалаа. Яг ус хэрэгтэй байсан. Асуудлыг шийдэх хариу бол зовлон бэрхшээлд үзүүлэх реакц. За одоо залуу гэр бүлүүд ч дунд насны ч ялгаагүй бүгд шууд гараал арх бод. Ерөөсөө нийтлэг жишээ. Шууд гараал одоо нэг их нэртэй ч юм уу нөхөртэй гомдсон иймэрхүү байдаг те. Өө тэр намайг ойлгохгүй бол. Чи намайг ойлгохгүй бол одоо би яасан чи яадэ. Одоо нөгөө хэдэн жил сойсон нөгөө твцсэн нөгөө цангаагаа одоо тайлхны сайхан шалтгаан болж. Оо чи ингэж гин үү те? За одоо нөгөө нуус төлөв хэрэгжүүлэх гоё бод. Чи ингэж гин нөөтг нь аль хэдийн яана уушлаараа гэж чи уучлахгүй за. Уул нь бол уучлалт өгсөн шүү дээ сая те. Гэтэл бүр уучлал хам гол нь нөгөө намайг гарахад бүр ингэж нэг сэжин болж гисэн. За өнгөрсөн одоо чи намайг барьж чад. Би одоо гарлаа за. За ингэж гарахтаа нөгөө бүх ёрын муу бүх хүслээ одоо гүйцэтгүүлэх гоё боломж. Сүүлд энийг бол анхандаа бол хүн ингэж нөгөө санаатаа бусаар үлдчих эхэлдэг. Гомдсон хүн чинь ингэж гараал эмор 50 мянга татмаар санагдал. 50 татдгүй мөртөл 50 мянга татмаар санагдал. Арх өмөр санагдал. Тасарч унмаар санагдал. Годомж модомжаар ингэж хувцсгүй алхаал. Яг кино шиг юм болж байгаа байхгүй. Заримдаа ингэж эмор гэж яг арманти те. Хөгжим сонсоод өөлч мөлөө те. Одоо годоо айгүй гой том шигтэй цас орчих би гадаа гараал. Тий би үхээд үгүй. Янз янзын байдлаар иймэрхүү те юм чи бас заримдаа нэг тийм тухайн үед айгүй тийч гоё ихгүй юм. Тэгэл те. Тэгтээ аюултай найзаа та. Яг ингэж эхлээд ингэж айгүй гинэн байд. Ийм гоё хөөрхөн байд ингэж та би яваад тэгээ тэргээл тэгсэн нэ те эргэл хүрээд ирдэг те. Одоо хамгийн аймаар нь юу байгаа вэ гэхээр ийм одоо асуудал үзүүлж байгаа хариу уруул нь өөрөө ийм гинэн хонгор байвал асуудалд хариу үзүүлж байгаа реакц нь яг ийм хүүхд шиг байвал энэ хүмүүсийг би хэлж байгаа. Энэ бол зүгээр мэдрэмжийн хохирогч нар байхгүй да. Тэр гомдсон сэтгэлээсээ болоод буцаагаад бүх юмаа боснуулдаг нь хүүхдийн зам байхгүй да. Энэ бол насанд хүрсэн хүний зам чанар биш байхгүй. Тэгэхээр хүн ийм боломжтой юм байна. Хүн ганцхан нас ахих тусам төлөвшнө гэдэг бол одоо хангалтгүй ойлголт байна. Харин хүн өөрөө төлөвшлийг бий болоод байна. Энэ наснаас яг үл шалтгаална гэхээр бас болохгүй маа. Ганцхан одоо нас ахих тусам төлөвшнө гэсэн үг биш. 25 тангууд хүртэл төлөвшөх боломжтой. Ойлгож байгаа үстэй. Тийм учраас энэ дотор одоо энэ асуудлыг шийдэх чадварыг л бид нар одоо зааж өгсөн байвал болно сайн. Одоо бүгдээр харъя. Гэр бүлийг устгаж байгаа хамгийн аймаар зүйл нь юу вэ? Дурлал байна уу? Байна. За энийг ойлгосон. Хүлээтийн зөрүү байсан уу? Байсан. Тийм учраас асуудал гарсан уу? Гарсан. Одоо асуудал яаж хандж өгөхөд арх хууж байгаа. Аймаар одоо экстрим жишээнүүд нь шууд нэг нэгэндээ гар хурж байгаа. За гомдохоор яад вэхээр гомдсон хүмүүс шууд гараад өөр хүнтэй харилцаанд орох шууд бэлэн байдаг. Энэ хамгийн аймаар. Ер нь маш олон юм кейсүүд юм мэднэ. Ер нь нийтлэг. Магадгүй нэгэнд нь сэтэ хаяад нэг иймэрхүү харилцаатай байсан ирчүүд эмэгтэйчүүд сэтгэлээ бариа явж ирсэн чинь нэг өдөр эхнэр нь майчи нөхөр нь майчи гэж гомдоход шууд нөгөө хүн уцтал гараад ир гэж хэлэхэд бэлэн байдаг гэсэн. Нэг үгээр хэлэх юм бол төлөвшөөгүй хувь хүн асуудал ирэх үед өмнө байсан харилцаа бүгдийг ингээл нураадаг. За ингээд нураасан бол одоо юу болд вэ гэхээр одоо гэрчийг устгах төлөвлөгөө эхэлнэ.
За одоо жинхэнэ одоо хор найруулагч болж байна. Тэгэхээр ер нь гэр бүлд асуудал гарах үед 3-4 түвшний шийдэл байгаа. Хор найруулагч нар болж болно хэдүүлээ. Хор найруулна гэдэг чинь одоо бидний амьдралд гарсан асуудлыг хэдүүлээ энд нэг асуудал гарах үед хорчин болъё гэж бодож байгаа бол салахгүй асуудлыг шийдэхгүй эндээ амьдрна гэсэн үг байхгүй. Энд оршин тогтохын тулд яах ёстой? Гэрчийг устгах ёстой. За ингээд гэрчийг устгаснаар нэг гэрчийг устгаснаар дахин нэгэн гэрч гарч ирнэ. Дахин гэрчийг устгаснаар дахин дараагийн нэг гэрч гарч ирнэ. Дараагийн гэрчийг устгаснаар дараагийн гэрч гарч ирнэ. Дараагийн гэрчийг устгаснаар дараагийн гэрч гарч ирнэ. Ингээд энэ бол хизээш дуусахгүй ийм адал явдалтай ирнэ аимшигын бүр муухад өг. Ингээд бичиж байгаа. Хүн ингэж бичиж эхэлж байгаа. За ингээд энэ дотроо ингээд бүр ингээд энийг бол би хорчд гэж хэлдэг. Амар нь иймэрхүү хүмүүс нэрээ их байх шиг байна нийгэмд. Хүн харахаар ингээ гоё гэр бүл яваад тий? Салаагүй. Тэгээ харахаар айгүй гоё хувцас өмсөөл ингээл хүүхд шүүхтээ суулгаад гоё машиндаа суугаад гоё хувцас өмсөөл гоё газар хоолнд ороод ингээл яваад гэж байна. Яг ад жаргалтай нэг үлт юм биш. Тий ийм зөндөө. Гэтэ энд нөлөөлсөн гол хүчин зүйл өнгөрсөн 7 хоногийн хичээлтэй айгүй их холбоотой. Төлөвшөөгүй байгаа хүн мөнгөтэй болохоро мэдрэмжүүдийнхаа хохирогч болдог бас. Мэдрэмжийн хохирогч юу гэсэн үг вэ? Мөнгө атгах үед ирж байгаа тэр мэдрэмж, тэр хүч, тэр эрх мэдэл, тэр боломж. Энийг захирдаг зүйл нь л хог хүний тэр итгэл үнэмшил үнцийн тухай ойлголт байхгүй да. Тийм учраас хүн мөнгөгүй байхдаа муу өслүүдээ гүйцэлдүүлж чаддгүй юм байна зарим тохиолдолд. Харин мөнгөтэй болоод ирэхээр төлөвшөөг хүмүүс нь гэр бүлийнхаа эсрэг одоо тийм зүйлүүдийг хийж чадах боломж нь мөнгө өөрөө олгочдөг. Ингээд төлөвшөөгүй хүн мөнгөтэй болохоор төлөвшөөгүй жижиг улс үндэстэн мөнгөтэй болохоор нөгөө баялагын хараалгын чимээ чинь тусаад буцаад өөрсдийнхөө энийг устгаад эхэлдэг. Тэгэхээр хэдүүлээ энд байж болохгүй. Би хэлье. Энд байх чи угаасаа нэг тийм хэцүү биш. Үгүй айгүй амархан. Зүгээр л хүссэн юмаа хийгээл тэрийг нуун далдлаа л. Тэгэл байнгын хардталттай, байнгын хэрүүлттэй. Тэгээ салчи ихээр доош орчих гол болдгоо. Тэгэл ингээл салахгүй тул нэг худлаа харгалаад хуураад тэгэл амьдраад байна гэсэн. Энд чи. Нэг хувилбар нь шууд зүхтаагаад салаад. Нэг юу нь бол дээшээ тэмцэх хэрэгтэй. Тийм учраас одоо асуудалд хандах хандлагыг энийг одоо миний асуудал шийдэх чадвар гэж үзэх юм бол энийг яаж сурснаасаа болоод эсвэл ямар гэр бүл төснөөсөө болоод энэ чадвар сайн гэж үнэлэгдэж болно. EQ хослуулбал. Дарамт гарах үе дарамтанд хандах хариур бол. Эсвэл зовлон бэрхшээл тулах үед, гомдох үед, гэмтэх үед, өвдөх үед түүнд хандж байгаа хандлага нь бас одоо чадвар гэж үнэлэгдэж бас болдог байна. Энийг дээшлүүлдэг. За онцгой байдлын аль ч юм эсвэл одоо юу гэдгийг өндөр одоо төвшний бэлтгэгдсэн цэргүүдийг одоо бэлтгэхийн тулд заавал бэлддэг байхгүй та одоо энэ чадрыг бас бэлддэг. Одоо өчтөр бас нэг кино үзчихсэн. Шүүтергийн кинон дээр. Засгийн газар бол намайг яаж өхгүй байх талаар бол зааж өгсөн. Бас яаж хүн алахыг зааж өгсөн гэдэг нэг мэрэгэн бууц залуу ярьж. Тэр шиг одоо ингээд яаж гэдгийг зааж өгдөг. Бэрхшээл тулгуурвал гал гарвал яах вэ? Чи шархтуул яах вэ? Яаж чи глюкоза нөхөх вэ гэдэг юм. Энийг бол ерөөсөө бүр ингээд өхгүй байх талаас нь тэр зэргийг бүгдийг зааж өгдөг. Тэгжижил тэр кинонд дэр ингээд панаалтаа нэг хүн ингээд өхгүй ингээд яваад байдаг чинь бас үнний талтай. Яг тэгэхээр тэр хүнийг бүр үнэхээр бэлддэг байхгүй юу? Бүр сум ирэхэд нэгэнд буудуулах гарцаагүй буудуулах нөхцөл байдал буудуулахдаа шийдвэр гаргаж чаддаг. Ингэж буудуулах уу гэдгийг шийдэж чаддаг. Нэгсэндээ зүрхэн тус газраа буудуулах уу, амин бус газраа буудуулах уу гэдгээ секундын дотор 2-3 секундын дотор шийдвэр гаргаж чадвартай. Ийм хүмүүсийг бэлдэж тэр хүмүүс тэр эсэрсэн олон сумн дотроос буудуулсан ч гэсэн амж үлдэж чаддаг. Яаж цус алдсан гэсэн ямар ч шингэнийг ашиглаад цусаа нөхөх ийм ойлголттой, эрүүл мэнд ангаахын ойлголттой бүх юмыг ойлгодог. Тархины үе тэгж бэлдэж тэр өхөхгүйгээр тэр дайн тулаанаас гарч ирэх мэрэгжлийн зэргүүдийг бэлддэг болвол аз жаргалтай гэр бүлийг бэлтгэхийн тулд ийм зовлон бэрхшээлтэй яаж тэмцэх вэ гэдгийг зааж өгөхгүйгээр тохиолдлоор аз жаргалтай гэр бүл байх боломжгүйдийг л би таантай өдөр хэлэх гээд байна. Энийг EQ гэж хэлдэг. Тэгэхээр энийг бид нар ингэж үр хөвгтөд өвлүүлж өгөх ёстой юм байна. Энийг бүр санаатаагаар ярьж явах ёстой юм байна. Энийг үлгэрлж харуулах ёстой юм байна. Ингэж ижил энэ шуурган дундуур энэ гэр бүлийг амьд авч байгаа шүү дээ. Харал та тохиолдлоор мундаг цэрэг гэж байдаггүй юм шүү. Та нар ойлголоо шүү дээ. Тэр шиг тохиолдлоор аз жаргалтай гэр бүл гэж байдаггүй. Яг хав
тийм сайн хүн байсан. Тэр хүний оршихуйд хүүхэд байхдаа өсөхдөө тохиолдлоор аз жаргалтай өссөн. Энийг монголчууд өсхийн жаргалыг жаргал бүү тооц гэж хэлдэг. Энэ бол таны сурсан зүйл биш. Тэр сурцсан байсан хүний оршихуйд амьдрахдаа сайхан байсан. Одоо тэр хүний оршихуйгаас гарахдаа өөрөө амьдралд орохдоо та юу ч сураагүй байх юм бол та асуудал донд яг цохиулж унана гэсэн үг. Харин өнөөдөр хэдүүлэн ийм хичээл ярьж байгаа нь өстой зол бас завшаан сайхан. Энэ цаг маш үнцэнтэй цаг гэж би бодож байна. Маш үнцэнтэй. Өнөөдөр хэдүүлээ иймэрхүү хичээл олж сонсохгүй. Маш цөөхөн байна. Тийм учраас бид тийм хүмүүсэнд байхаа хичээж байгаа. Яагаад хичээж байгаа гэж хэлж байгаа гэхээр хүн өөрөө тэгж амьдрах гэж хичээж эхлэх үе тэр хүний амнаас зүв өгсөд гарч эхэлдэг. Нууц юусоо байхгүй. Нууц гэж байхгүй. Энэ чинь хааруудаас сураад байдаг юм биш. Үн цэнийг хамгаалсан, үн цэнээ хамгаалж амьдрах гэж хичээж байгаа хүмүүсээс л ийм гар. Тэрнээс биш жүжиглж байгаа одоо оромдож байгаа хүмүүсээс ийм үнцэгтэй өгч гарахгүй, өг нь гарч болт юм ахэд нөлөөлөл байхгүй. Тэр өөрийгөө магтахсан юм биш. Зөв ер нь энийг юу гэж хэлж юм хэрэг үйл дээрээ л гэж хэлж байгаа. Үйлдэлсэн бол хүүхдтэй өгүүлж байгаа үг чинь хань ижилдээ хэлж байгаа үг чинь үн цэнтэй байх болно шүү. Хүчтэй байх болно. За, одоо хэдүүлээ жоохон шийдэл тал руу орё гэж бодож байна. Цаг бага учраас. Шийдэл дээр би 3 зүйлийг та өнөөдөр сануулмаар байна. 3 зүйл. Нэгдүгээрт бидэрт итгэл хэрэгтэй. За, итгэл гэдгийг би одоо тайлбарлая. Энэ хүн ийм төгс биш гэр бүл дотор ингээ өсцөө наа залуучаа. Энэ хүн чинь бас ийм төгс биш ийм түүх дотор өсцөө наад охинч. Тэгээ одоо яах юм? Та тэгээд бүр тэр төгс биш хүнтэй бүр суухаад ам тангараа өгцөө. Гэрэлтийн гэрээгээ хийцээ. Тэгээ одоо яах юм? Тэгээ одоо яах юм? Салаад шинэ хүн хайх юм уу? Би танд хизээч ингэ зөвлөхгүй. Харин ихтэй би хэлсэн хүндэтгэж үзэх хэдэн шалтгаан байдаг. Тэрэл биш л бол одоо тэнгуут нэг нэгнийгээ мэдрэл муутайг яриад эхэлвэ. Тэгж болохгүй шүү. Ингэж ярих нь бүр инүүхэнд баг те. Өө манай хүн чи мэдрэл муутай ш. Тэгээ яриад магадгүй л баг те. Тэрийг гэхдээ та нар юугаар имлэгээр батлуулах хэрэгтэй. Мэдрэлийн имлэгээр батлуулж ич надад итгүүлээ. Тэгсэн чи бүр амар. За боли би тийм бодмоор. За цаашаа явъя. Итгэл хэрэгтэй. Ямар гэхээр төгс гэр бүлд өссөн төгс эхнэр нөхөр гэж байхгүй. Гэхдээ гайхалтай энэ зөв гэр бүлийн дотор өссөн гайхалтай бэлтгэгдсэн эмэгтэй эртэж байдаг. Тийм бол одоохондоо та энэ хичээлийг угаасаа сонсохгүй. Сонсох шаардлагагүй. Аз жаргалтай явж байгаа бол та ийм хайх шаардлагагүй шүү дээ. Бэрхшээл тулгсан хүмүүстэй нэг үзэж байгаа. Тийм учраас би танд хэлээ. Ийм сайн хүнийг одоо бүтээхээс өөр арга байхгүй. Тэхийн тулд бид эхлээд нэг юм хэрэгтэй. Хүн ер нь хизээ нөхрийгөө сонсдог юм бэ. Хүн ер нь хизээ эхнэрийгөө сонсдог гэхээр алдаа гаргасан үедээ л хүний чихнэ гэдэг юм. За тэгэхээр одоо тэр үнийг сурах нэг л боломж байна. Таны гомдоохыг хүлээж аваад. Тэр хүн намайг гомдоохыг хүлээж аваад одоо гомдохгүй бол одоохондоо жижиглээл гэсэн. Гоё ингээд жижиглээл сайхан аргалаад яваад байгаа. Энд чинь нууц гэж байхгүй шүү дээ. Нэг л өдөр энэ аргалж байгаа юм чинь дуусна. Нэг л өдөр баригдана. Эсвэл нэг л өдөр санаатай болон сонсохгүй байдлаар алдаа гаргана. Алдаа гаргах үед нь бидний 90% реакц ямар байдаг вэ? Би чамд итгэжсэн одоо зайл. Яв. Салъя. Энэ чинь бол хамгийн буруу үйлдэл байна. Гэтэл ихэнх хүмүүсийн реакц нь 90% юу гэдэг вэ? Ерөөсөө л тэр гуралтанд, тэр гомдолтонд ингээд цохилтыг авангуутаар бүрсдэ байцаагүй аргагүй байдлаар оронготой зайл. Эсвэл би явлаа. Тэгэхээр ийм хоёрхан реакц зүйлтэй юм. Нэг бол хөөж явуулна, нэг бол өөрийгөө хөөнө. Окей, жи зогтно гэсэн. Энэ бол ямар ч ашиггүй найзуудаа. Ашиггүй гэдгийг би одоо хэлье. Одоо энэ дээр бас нэг юм байна. Итгэл гэдэг бол алдаа гаргасан үед нь тэр хүн дахиж нэг боломж өгөх юм. Нэг байлх юм бол би энэ дээр хөгжүүлгээ бичсэн байна л да. Бид нар эхнэр нөхөр болохдоо нэг нэгнийхээ гоос сайхан, нэг нэгнийхээ ээж аваас олж авсан тэр сайн сайхан зүйлийг ганцхан сорох гэж эхлээд танилцдаг юм шүү. Бүх сайн сайхан зүйлийг хог сорчоод буцаага тэр хүнийн дээр ингээд жоохон хөгжүүлэх ёстой. Яг тэр процессээс залхаад шууд цухтаадаг. Анх бол таалагдчихсан юм зү. Бүхэл хүн тэгдэж шүү. Анх таалагдчихсан. Айтайхан байсан уу? Байсан. Сайхан байсан уу? Байсан. Илдэг байсан уу? Байсан. Тэр бүх сайхан чанарыг сорж дуусангуудаа бүр ингээ хорчитлэн сороод хүүхэд нь хүртэл эхнэрийнхээ ээжийнхээ хөхийг бүр хорчитлэн сороод нөхөр нь байгаа бүх зүйлийг сороод тэр эмэгтэйг юучгүй болгоод тэгээд ингээд сорогдсон тэр эмэгтэй ингээ хаяа явж байгаа. Уул нь одоо буцаагаад энэ эмэгтэйг тижэн тэтгэх ёстой, хайрлах ёстой, дүүргэх ёстой, цэнэглэх ёстой шүү. Энийг хөгжүүлэх үүрэг гэж хэлж байгаа юм бэ.
Тэгэхээр одоо харъя. Эхнэр нөхөр болно гэдэг нь ганц сорох гэж амьдэрдэг юм аа. Эхнэр нөхөр болно гэдэг чинь нэг нэгнийгээ хөгжүүлэх үүрэг давхар хариуцлага авдаг гэдгийг эзээч мартаж болохгүй. Та одоо тэр эмэгтэйг голоод сууж иж магадгүй. Манай эхнэр ингэдэг, тэгдэг, мэдрэмжгүй. Манай эх нөхөр тийм чадвар байхгүй, мэдрэмжгүй, өөртөө итгэлгүй. Уучлаарай анх тэгвэл яагаад энэ үндэд танилцаж суудсан? Анх таалагдах юм байсан л үстэй. Тэр хинэггүй байдал нь, тэр төвчээртэй байдал нь, тэр аж уужуу байгаа байдал нь тань таалагдаад суусан юм зү. Тэгээ одоо яагаад тэр нь тийм тэнэг мангуу удаан дүп мүп гэд ингээд хүний дарамжлаг хөлтөө төмс мөмс гэд ингээд тий анх тэр төвчээртэй тэр сууртаа тэр хөлтөө төмс шиг зан чанар танд угаасаа таалагдсан л үстэй. Одоо яагаад таалагдах байлцсан? Одоо яах ёстой гэхээр уул нь одоо нөгөө хүнээ хөгжүүлэх ёстой байдаг тий. Яг тэр хөгжүүлэх үүрэг нэрээсээ үүдэлээ ингээд одоо буруу хариу үйлдэл үзүүлснээс болоод дахиад нэг хөгжүүлэх шаардлагатай шин төмсийг аваад танилцаас очдөг. Дахиад нөгөө төмсөө хөлдөө төмс болчихно хамт амьдрал хөлдөө төмс болохоор дахиад тэр хүнийг хаях юм уу? Тэгэхээр чи ер нь бол угаасаа хүн болгол хөлдгөл юм байна л да. Төмс болгол хөлдөгт юм байна тий. Тэгэхээр ийм процесс байдаг. Тэгэхээр хариу одоо хөгжүүлэх гэдэг юм аа. Итгэл өгөөд дахиад нэг боломж тэр хүнд олгоод чихэн нээгдэх үед тэр хүнийг хөгжүүлнэ гэсэн үг. Окей. За ингээд хөгжүүлэх бас нэг өөр хэсэг багт хариуцлага гэдэг маш том сэдв байна. За энэ хариуцлага гэдэг сэдвийг ерөнхийдөө би дараагийн 7 хоног руу ингээд ер нь бараг 70% шилжүүлнэ. Яг тэгэхээр бидэрт бас энэ маш том сэдв учраас би нэг бас дараагийн сэдв рүү орно. Гэхдээ хэдүүлээ хөгжил рүү дахиад явах ярих гэж бодож байна. Эр нөхөр эмэгтэйг яаж хөгжүүлэх вэ? Эмэгтэй нөхөр яаж хөгжүүлэх вэ? За одоо би танад энгийн нэг жишээ өгье. За жишээлбэл санхүүгийн хичээл дээр ингэж гардаг. Жишээ нь. За би одоо ингээд эхнэрээсээ асуухгүй ингээд нэг дүүдээ ингээд мөнгө өгчмөр санагдав. Яа тэр манай дүүд одоо ингээд мөнгөний хэрэгцээ байна. За одоо энэ мөнгөний хэрэгцээг би шийдэж өхийн тулд би ингээд гэр бүлийнхаа ингээд дундын данснаас ингээд авах гэсэн чинь тэр манай эхнэр ингээд тэрийг мэдж байгаа учраас авангууд би тайлбар хийх хэрэгтэй болно. За ингээд тайлбар хийхээр тэр хүн намайг ойлгохгүй байх магадлал маш өндөр юм шиг надад санагддаг. Тийм ээ? Би ээжтэй мөнгө өгөх гэсэн. Эсвэл би дүүдээ мөнгө өгөх гэсэн. Эсвэл би нэг тим юм хөдөлж авах гэсэн. Ингэвт энэ хүн зөвшөөрөхгүй байх магадлал айгүй өндөр. Яг одоо өөр хүн шүү дээ. Чи өөрөөр харж байгаа те. Ер нь бол нэг тийм асуудал гарна гэж би боддог. Энэ миний мэдрэмж. Тэгээ энэ мэдрэмжээсээ энэ төсөөллөөсөө айгаад тэр дундын данснасаа биш өөр газраас ингээ асуудлыг шийдэж штеп. Ингээд нэг нэгнтэйгээ зөвлөлдөж нэг нэгнийхээ тэр мэтгэлцээний тэр шалгуурт орохгүйгээр асуудлуудыг ингээ шийдэж эхэлдэг. Ингэснээрээ бид нар тэр хүнийг намайг хэлүүлэхгүйгээр ойлгох ёстой гэж боддог. Ингэснээрээ бид нар нэг нэгнээ хөгжүүлэх тэр гоё боломжийг алддаг. Жишээ нь эрчүүд эхнэрээ ятгаж байгаад мөнгө авсрах ёстой байхгүй. Нэг өөрөлдөх юм бол яг үнэнээ хэлээд би ийм зүйл авахгүй чинь энд мөнгө хэрэгтэй. Надад мөнгө энэчээс би мөнгө авлаа шүү. Тэнгүүд эхнэр ихэнхдээ үгүй. Яах чаа. Тэнгүүд би одоо чам тайлбарлах ёстой юу гэж ингээд шууд бити уурлаа. Одоо ингээд би одоо нэг ийм том насанд хүрсэн ир хүн байж нэг 20,000 төгрөг аваад би чамд яах гэж энэ 20,000 төгрөг авч байгаа тайлбарлах ёстой юу гэж уурлчих. Эсвэл би нэг ганц 200,000 төгрөг хэрэглэх үү? Ирэхгүй хүн үү? Би одоо хүүхэн үү? Би чи ир хүн биз дээ тэгэл уурлчих. Одоо энд нэг л юм байна. Хөгжүүлнэ гэдэг чинь хэцүү процессуудыг уурлахгүйгээр одоо 8 хийхэд хүртэл энийг хэрэгэлдэг л дээ. Энийг бол бүр Харвардын сургууль хүртэл бүр ингээд тохиролцоог зааж өгдөг шүү дээ. Бүр ингээд техникийг. Хүн зүгээр л амьдрал дээр мэддэг юм их сургууль зааж л байдаг. Нэгэшээ ишнэ гэж байгаа л бүр ингээд зааж өгдөг. Чи ингээд уурлахгүйгээр чи ингээд 500,000 гэж юм чи ингээд 480,000 гэж хэлнэ. Тэгээ инээс эхлээд ингээд дотн маягаар ингээд. Гэр бүлийн хүмүүс ингээд хоорондоо ярьцлаа төвчээргүй болцсон мэт юм. Яагаад ингэж нэг нэгнээ хөгжүүлж чаддаг вэ? Асуудлыг гаргаж дундаа тавьж чаддаг. Тэгээ энэ ихэнхдээ эмэгтэйчүүд гаргаж тавьж чаддээ. Энэ гаргаад ирдээ. Тэнгүүт эрэгтэйчүүд ингэж уурлж чаддаг байхгүй. Үгүй одоо ингэ гэрээ ингэ янзлахын гүтэл багж байхгүй юм чи яах юм? Тэгэл ингэ юм хэлэнгүүт ингэ дүрс гэж уурлаад байдаг. Энэ бол ер нь нийтлэг эрчүүдийн сул тал. Одоо хийчихье гэж хүүхнүүд хэд. Эмэгтэй бас айгүй тийм юм бодит хүмүүс байхгүй. Одоо ингэ шууд ингэ юм аачих юм гэл. Юу ярьж юм бэ? Одоо би чи ингэ нэг кофе уух хэвээр. Би чи ингэ найзуудаа уулзах багж байхгүй. Одоо цас орж харж байгаа. Одоо цас орж тий. Одоо боломжгүй. Тэгээ хаашаа ирчүүд нэг тийм юм ингээд шахын шаардуулах дургуй юм шүү юм. Тэгээ жоохон дарамт тэрэнгүүт ингээд уурлж байгаа. Сүүлдээ эмэгтэйчүүд айгаатаа юм ярихаа болчихдээ. За боли.
Иймэрхүү байдлыг би одоо эрчүүд танд хэлж байгаа. Ер нь бол хүлээж аваад уурлахгүйгээр энэ дотор зөв хариу үйлдэл үзүүлээд тэгээд ярилцаж нэг шийдэлд олж сурах хэрэгтэй байна. Төрүүлээд нэг нь уурлаад хаалгас аваад гараад энэ асуудал шийдэгдэх болж байна. Эсвэл нэг лугаа муухай үгээр дайраад давчлах юм бол энэ бас асуудлаа шийдэж болж байна. Уурж дайр давшлахгүйгээр өөлж зүхтаахгүйгээр энэ өрөөнд сууж агаад энэ асуудлыг дуустал нь ярилцаад ойлголцоод хэрвээ үнэхээр энийг хийхгүй шалтгаан байгаа бол энэ зүйлийг яг тайлбарлаад гаргаж ирээд нэгэндээ ойлгуулах хэрэгтэй. Энэ процесс нэг хөгжүүлдэг юм байна. Би эхнэрээсээ мөнгө авахдаа дундын наснаасаа мөнгө авахдаа эхнэртээ тайлбарлахдаа тэр хүнийг ч хөгжүүлж идэг өөрийгөө ч хөгжүүлж идэг. Ойлгож байна үү те. Эхнэр нь нөхрөөсөө юм асуухдаа битгий төгшөө. Яг нөхрөөсөө очиод би аль салганд орж үсэн янзлуулвал зүгээр вэ гэд асуудаг байх хэрэгтэй. Тэнгүүт нөхөр чинь ингээд мэдхгүй мөтлөө өөмөө хөлдөө төмс гэж бодож ирсэн болохгүй. Тэнгүүт нь одоо нөхрөө хөгжүүлэх хэрэгтэй. Тэ одоо ер нь сүүлийн үед ингээд байгаа. Тэгэд би ингээд хоёр янзаар янзлуулах чи аль нь зүгээр юм бол нөхөр чинь ингээд огт мэдхгүй ч гэсэн бодож шít. Ийм боломж байгаа юм байна. Ийм боломж юм. Сүүлийн үед аль нь чи нөхрөөгөө бас гой зүүн талаас нь хөгжүүлэх хэрэгтэй шít. Тэгэл одоо ингээд ганц хоёр удаа мэдхэн хөлдөө төмсөөр нь дуудаал гэж бас болохгүй. Тийм учраас одоо нэг хөгжүүлэх ёстой. Тэгэл одоо ингээд гооцсон мэдрэмжүүгээл гооцсон мэдрэмжтэй залуучуудтай ингээд кофе ууцаад ч болохгүй шүү дээ. Яах ёстой вөхөр тэр нөхрөө гооцсон мэдлийг дээшлэх ёстой. Одоо юу гэдэг нь тийм одоо нэгсэндээ нөхрийгөө эхнэрийгөө бид нар хөгжүүлэх ёстой гэдэг. Тэгэл ингээд өөрөө нэг амар технологийн ажил хийж ичээд орой эхнэр нь ганц хоёр асуувал чи мэдэхгүй ээ. Технологийн хэллийг мэдэхгүй гэж эхнэрээ доромжлоо. Өөрчлөлт доромжлох ч байх юм. Тэнийг мангараар нь дуудаал. Тийм залуучууд байна шүү дээ. Тэгээ нэг л өөрөө мундаг мэрэгжлийн үгээрээ хэрэгэлдэг. Бага англи үг хэрэгэлдэг. Эхнэр нь хөөрхий сүүлийн 500 жил гэртээ хүүхдээр асуусан юм чи мэдэхгүй шүү дээ. Тэнгүүтэл чи өстэй мэдрэмжүү зэдэмжүү бол одоо ингээл тэгж болохгүй найзуудаа. Тэгэхээр одоо бид нар яах ёстой вэ гэхээр эмэгтэй он ч гэсэн сурах хэрэгтэй байдаг тэр үед нэг хөрөнгө оруулж ингээд хөгжүүлж ёстой. Би өөр нэг нэртэй ингээд хувц сонор нүүрний будган дээр нэг нээлттэй ярилцдаг. Аль болох зөвлөх гэж хичээдэг. Тэр нь сүүлийн үеийн өмсгний засалт хүртэл ямар байна гэдгийг би өөр судалдаг. Тэгээд нөх нэртэйгээ сонирхож байгаа сэдвэр нь ярилцах мэдлэгтэй байх хэрэгтэй. Тэхийн тулд би өөрийгөө ч хөгжүүлэх хэрэгтэй. Нөгөө хүнийг ч яах вэ? Урам зориг өгч. Тэгэхээр эмэгтэй хүмүүс ч гэсэн заримдаа тэр технологи ам мангийн талаар жоохон судалж явах хэрэгтэй. Би сонирхдаггүй тэгээд ээж болохгүй. Нэгнийгээ бид нар хөгжүүлэх ёстой. Тэгингээ өөрийгөө бас хөгжүүлэх ёстой. Окей. Энэ бол маш энгийн зүйлүүд боловч яг үнэндээ гэр бүл дотор тогтвортой хийгддэггүй. Заримдаа бид нар энийг хийх ёстой гэж мэддэг боловч хийдэггүй. Мэддэг гэж боловч энийг ойлгоогүй. Ойлгосон боловч энийг амьдрал дээр хэрэгжүүлдэггүй. Иймэрхүү асуудлуудаас болоо гэр бүл асуудал гардаг. За өнөөдрийн сэдэв бол ад жаргалын боловсрол. Энэ бүх зүйл нь тохиолдлоор ирдэг юм аа. Энэ бүх зүйлийг санаатаагаар боловсрол болгоо өлөөлөх хэрэгтэй байдаг юм аа. Зарим улс үндэстэнд бол энийг бүр ингээ гэр бүлийн боловсролыг бүр ингээ бүр засгийн газрын бодол, улс төрийн бодлого болгоод энийг бодлохоор яам тамгын газар дамжуулаа. Тэр үтгийг л Арабын Эмират улсад ад жаргалын яам гэж хүртэл байгуулагдсан. Учир шалтгаантай. Энийг хүмүүс энгийн гэж орхиогүй. Энгийн зүйл гэдэг нь амархан гэсэн зүйл биш. Энгийн гэдэг нь энгийн зүйл гэдэг. Гэхдээ энгийн зүйл нь амархан биш. Энэ бас хэцүү байдаг хийхэд. Иймэрхүү зүйлийг сайжруулж ижил улс төрийн чанар сайжирна. Иймэрхүү зүйлийг сайжруулж ижил бизнесийн агуулга сайжирна. Иймэрхүү зүйлийг сайжруулж ижил нийтийн гэр бүлийн боловсрол сайжирж ижил салбарын хөгжиж сайжирч үү. Яг тэр хизээч гэр бүлийнхээ санхүүг зөв зохион зарцуулж чаддгүй, эрхэн байгууллагын санхүүг зөв зарцуулж чаддгүй маа. Эхнэртээ үнэнч байж чаддгүй залуу захиралтай үнэнч байж чаддгүй маа. Тэ? Гэрээндээ үнэнч биш байх. Ямар ч бол үнэнч байх ямар ч боломж байдгүй маа. Гэр бүлийн боловсрол бол суур боловсрол. Гэр бүлийн боловсролын суурь нь хувь хүний өөрийнх нь боловсрол. Энэ нь өнөөдөр явж та бит хоёрын тухай ярьж байгаа. Та бит хоёр биеэ зөв хичээж авч явах хэрэгтэй. Та бит хоёр эхнэр нөхөртөө зөв нөлөөлөх хэрэгтэй. Та бит хоёр хүүхдүүдэд зөв үлгэр дуурайл болох хэрэгтэй. Ингэснээр гэр бүлийн боловсрол бий болно. Гэр бүлийн боловсролыг цааш нь хичээнгүйлэн авч явснараа энэ зүйлийг үргэлжлүүлснээрээ хэдүүлээ улс их орныхоо хөгжилд маш том хувь нэмэр оруулж байгаа тийм. Хизээч мартаж болохгүй. За энэ хүрээд бидний өнөөдрийн одоо лайв сургалтын маань нэг хэсэг ингээ өндөрлөх гэж байна. За мэдээж та нар ингээд маш их комент бичих хэрэгтэй, маш их санал оруулах хэрэгтэй. Тэгээ энэ дотроо хэдүүлээ санал асуулга ингээд нээлттэй байх хэрэгтэй. Би энэ хариуцлага гэдэг үгийг өнөөдөр авч үлдчихэж байгаа. Яа тэгэхээр энэ гэр бүлийнтэй ч холбоотой, бизнестэй, удирдлагатай ч холбоотой хэдүүлээ хариуцлагын талаар үнэхээр бас бүр гүнзгий ярилцах хэрэгтэй. Энийг бараг дахиад 30-40 минут та бүхэндээ одоо задлан тайлбарлах одоо ийм чин хүсэл байгаа учраас бид ингээд ерөнхийдөө жоохон хөнгө хумгаа хандмаар байгаа учраас энийг авч үлдлээ. За тэгэхээр магадгүй эх 7 хоногийн хичээл бол ер нь төлөвлөгдсөн байгаа. Гэхдээ эх 7 хоногийн хичээлийн дотор хэдүүлээ хариуцлагын талаар бол бас яах вэ? Заавал ярих нэ. За өнөөдөр гадаа маш романтик өдөр байна. Том цасан ширхэгтэй тий. Цагаарын хүүтний грац бол харьцангуй бас тий одоо хүүтэн биш байна. За өнөөдөр бол 7 хоногийн 3 дахь өдөр буюу яг голын өдөр байна тий.
За тэгэхээр ийм гоё хичээл сонссон юм чи хэдүүлээ энэ 7 хоногийн амралтын өдрүүдийг бас одоо төлөвлөнө. За би танад гэрийн даалгавар өгч шүү дээ. За одоо ингээд шийдэж чадахгүйсэн асуудлуудаас нэгийг сонгож аваад эхнэртэйгээ нөхөртөө бол суугаад яриад эхнэр нөхрийгээ мэдэхгүй байгаа ойлгохгүй байгаа зүйлийн мэдлэгийг дээшлүүлээд тийм ээ өөрийн гэр бүлээс ирсэн соёл уламжлалыг нэг нэгэндээ тулгын шаардахгүйгээр за энэ бол одоо бүр ингээд өнөөдрийн хувьд үлэмж хүнд сэдвийг энэ дэр хүндлэлийг та нар битгий мартаараа ямар ч соёл уламжлал хүний үнцний дээгүүр гарах ёсгүй юм шүү. Хүнд зориулагдж бүтээгдсэн соёл болохоос биш соёл хүн өөрөө зориулагдаагүй. Тийм учраас тэр гэр бүлийн хуучнаас өвлөгдөж тэр соёлыг хоёрдугаар тавиад эхнэрээ нэгдүгээр тавиад энэ соёлоо ингээд зөв ингээд те цааш нь авч яваараа. Окей. Тийм учраас би та бүхэндээ ингээд зөв хүмүүстэй ойрхон байгаараа гэж зөвлөж байна. Болж игэл нэг иймэрхүү сэдв ярьдаг хүмүүсийг найзынхаа игнэ нэмээрээ над митийн зарим хүмүүс намайг жоохон тэнийг мэнийг л гэдэг юм лээ. Гэхдээ яг тууштай болоод тэнийг болчдөг юм шиг байна. Эхнэртэй өнөнч болохоор ингээд цөөхөн найзтай болчдөг юм. Гэхдээ миний эргэн тойрон маш гайхалтай дүүнер маань одоо ингээд сууж байна. Бүгд л энэ цаг үедээ үлгэр жишээ болж явж байгаа. Сайхан залуучууд байна. Тэгэхээр хэдүүлээ арай сайн талын бүлэглэлийг ингээд хөгжүүлэх хэрэгтэй байна хэдүүлээ. Арай тийм эерэг тийм хүмүүсийг нэмэгдүүлэх хэрэгтэй. Тийм учраас та ч гэсэн энэ те хуучин клуб байсаа шинэ клуб руу ороороо. За ёо те нөгөө нэг чөлөөт мөлөөт хүмүүсийн клуб байсаа ер нь болоод ингээд гараад те гэр бүлтэй хариуцлагатай эрчүүдийн клуб. Бид ч бас гоё юм хийн штэ хардсан дорн усан сэлэн цаахан мах шарж идэн те гоё юм чи хийн штэ. Гэхдээ буруу юм хийхгүй хасаа ячвал бусд нь бүгд тэгэл гоё юм байдаг штэ. Тэгээ гоё юмыг буруу агуулгаар хийхээр л буруу болчихдог штэ. Тэгэхээр хэдүүлээ гоё байна. Тэгээд ер нь бол болж игэл нэг иймэрхүү найз нөхдөйг ингээ хажуудаа зөвшөөрөөрөө хэцүү үедээ нэг иймэрхүү тэнэгдүү хүмүүсийг ингээ зөвлөгөө сонсож байгаараа өөрчлөлөө тэнэгдүү гэдэг нь би нөгөө жоохон тууштай байдлын тухай яриад байгаа. Зөв зүйлийн төлөө тууштай байдаг ганц хоёр найзууд байх ёстой шүү. Иймэрхүү хүмүүсийг найзуудаасаа бити хасаараа. Иймэрхүү хүмүүсийн блог, пэйжийг үзэхдээ бити ингээ нууцаар үзэж байгаараа. Орж ирээд над митиг хүмүүстэй гоё урам өгөөд, найзын үсэлт явуулаад, комент бичээд, лайк дараад. Манай ирчүүч лайк дарахаар доош орчих гээд ерөөсөө хэцүү бичиж чаддгүй. Тэгээ одоо битгий тийм бай. Зөв зүйлийг дэмжиж яхаараа та өөрийгөө ингээд нэг зөв зүйл рүү ингээд ятгаж ийн гэсэн үг байхгүй. Зөв зүйлтэй хамт байх гэж чи хариуцлага өөр дээрээ хариуцлага нэмж ийм их зүйлээс битгийч. Бид нар чинь тийм онцгой залуучууд биш шүү дээ. Гоё шүү дээ. Тэгэл машин ярил машин ярина, ан ярил ан ярина, спорт ярил спорт ярина, саун ярил саун ярина. Гоё шүү дээ. Идүүл идэн тэгэл хэдүүлээ гоё шүү дээ. Тэгэл ер нь зөв юм хэрнээ тэгэл гоё л амьдрал да. Тийм үстэй. Окей. За ингээд дэмжсэн, хамтаж ажилласан манай багийнхан баярлаа, Батчаад баярлаа, Дүлгөөн байна, манай Анжика байна, манай Нараа байна. Өнөөдөр манай танхимд бас ийм олон хүмүүс та бүхний дэмжиж ингээд суусан. За ингээд бидний үргэлж дэмжиж та нартай баярлаа. Манай Wednesday coaching group-т 1700 орчим хүн байлээ. 1000 гаруй хүн байлээ. Болж ивэл бүгдээрээ энэ нөгөө төлбөртэй суур руу орж ирээрээ. Яа тэгэхээр энэ 20 цэр чинь бас яг 3 сарын 2-ноороо дуусахааргүй шинжтэй байгаа. Тийм учраас хэдүүлээ сарын 20,000 төгрөг гэдэг бол тийм их мөнгө биш. Зүгээр л хэдүүлээ зардлал коверлох мөнгө. Тийм учраас бүгдээрээ ингэж орж ирээд аль болох энэ сувг дээр идэвхтэй байгаарай гэж танайгаа уриалж байна. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. 7 хоногийн сүүлийн өдрийг бас гоё төлөвлөөрэй. Амжилт хүсье. Хайртай шүү. Баяртай.